Булган аймгийн Монгол Улсын урлагийн гавьяат зүтгэлтэн найруулагч Намнангийн Наранбаатарын нэрэмжит хөгжим жүжгийн театрын бүжиг ангийн багш, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Жаргалсайханы Алтан гэрлийн анхны бие даасан Тэнгэрэлэг бүжгийн тоглолт аймгийн спортын ордонд 2025 оны 10 дугаар сарын 17-нд 19 цагаас ганцхан удаа тоглоно. Нутгийн эрхэм зон олондоо чин зүрхний угаас бүжгийн урлагт хичээн театрын хаан Алдан тайзнаа 18 жилийн турш бүжиглэсэн баахан хөлмөрөө төллүүлж их бүжгийн урлагийг та бүхэндээ мэдрүүлэн баясгая. Уянгат хөгжмийн айзам утга төгөлдөр биеийн хөдөлгөөн нийлхэн бүжиглээ. Эрхэм та бүхэндээ зориулж буй Тэнгэрэлэг бүжиг уран бүтээлийн тоглолтыг хүрэлцэн ирж үзэхийг урьж хүндэтгэн ёслоё. Тоглолт аймгийн спортын ордонд 2025 оны 10 дугаар сарын 17-нд 19 цагаас ганцхан удаа болно.